зохицуултуудыг оруулж ирж байгаа. Энэ бол зөв зохицуулт гэж бодож байгаа. Тэр нь бол Монгол улсад нэг иргэдийнхээ санхүүгийн эрх ашигыг хамгаалах чиглэлөөр нэг юм зохицуултууд их дутуу явж ирсэн. Ийм ч учраас өнөөдрийн зээлийн хүү хамгийн өндөр улс орны нэг нь манайх өнөөдөр болцсон байж байгаа. Сая тэгээ бид нэр ээлжид тусч болгоны үеэр манай энэ Батмөр гишүүнгээд нэр үхий гишүүд санаачлаад энэ зээлийн хүүг боруулах үндэсний стратеги гэж маш том стратегийн бодлогын бичгээр батлсан. Энэ бол маш том алхам болсон. Тэгээ зээлийн хүүгийн одоо яагаад Монгол улсад зээлийн хүү өндөр байдаг вэ гэдгийг бид нар бүгд нэг ойлгож авсан шүү дээ. За мэдээж нэгдүгээрт нь бол энэ өндөр хүүтэй хадгаламж арилжааны банкуд уралдаж татчихжээ. За хоёрдугаарт бол энэ валютын ханшны асуудал. За гуравдугаарт бол энэ эрслийн сан гэж банкуд өөрсдөө муу зээлийнхээ эрслийн санг байгуулад эрслийн сангийнхаа зээлийн зардал гээд бараг 2.2% бидний төлж байгаа зээлийн 2.2% хүн зөвхөн биднээс огт хамаагүй банкуудын өөрсдийнх нь эрслийн сангийн зардал гээд иргэдээс одоо ингээд энэ зээлийн хүн дээр нэмждэг нэг ийм буруу тогтолцоо гаж тогтолцоо байна гэдгийг бид нар сайн ойлгож мэдэрсэн. Тэгэхээр би одоо энэ одоо бидний хэлцэж байгаа энэ хуулийн дээр энэ Монгол банк зээлийн хүүгийн аргачлалыг тооцсон гэсэн юм залтал орж ирж байна л да. Тэр энэ цаашдаа бол ингээд энэ Монгол банк маань ингээд энэ аргачлалаа ингээд зөв тооцох. Одоо эхлэх юм бол одоо энэ арилжааны банкуд дээр байгаа энэ зээлийн хүү буурах энэ чиглэлугаа орох энэ боломжууд нь би байгаа гэж бодож байгаа. А үн зээлийн хүүгээс гадна манай энэ арилжааны банкуд яадгүй хэр иргэдээс маш их тийм шимтгэлүүд авдаг байхгүй юу? Шимтгэл авдаг, хураанж авдаг. Зээлийн гэрээ гэж хин, зээлийн батлан даалтын гэрээ гэж хин. Тэгээд дандаа ингэдэг нөгөө авж байгаа зээлийнх нь хувьээс нь ингээд суудхаад авчдаг, урьдчилаа суудхаад авчдаг юм тогтолцоо. Ерөөсөө манад энэ урд нь байсан тогтолцоо бол банкуудыг л хамгаалсан тогтолцоо байсан болохоос биш, банкны эзэнтүүдийг л хамгаалсан тогтолцоо байсан болохоос биш. Нөгөө зээл авж байгаа иргэд маань эрсдэлд орчвол яах юм бэ? Зээл авч байгаа иргэдийн энэ эрх ашиг, санхүүгийн эрх ашиг яаж хамгаалах юм бэ гэдэг ийм зохицуултууд өнөөдөр хүртэл өгүүлэгдчихсэн байхгүй. Тэгэхээр миний асуух гээд байгаа асуулт бол яг энэ хууль батлагдаж гарснаар өнөөдөр зээл авч байгаа иргэдийн эрх ашиг өнөөдөр яаж одоо хамгаалагдах юм? Энэ шинэ хууль зохицуултуудаар яаж хамгаалагдах гэдэг асуулт. Нэгдүгээр асуулт. Хоёрдугаарт нь энэ ипотекийн зээлийн тогтолцооны асуудал. Өнөөдөр тийм ээ нэг 40-50 метр квадрат өрөхгүй метр квадрат орон суудлыг 40-45 сая төгрөгөөр аваад 10 жилийн дараа 3 дахин 120-130 сая төгрөг төлдөг ийм ипотекийн зээлийн тогтолцоо дуусан гэж байдаг юм. Энэ бол мүлжилгийн тогтолцоо гэж бодож байгаа шүү дээ. Тэгээ үндсэндээ дандаа үндсэн зээл нь барагддаг. Дандаа зээлийн хүү төлөгдөд явж байгаа. Зээлийн хүү тогтолцоо төлж байгаа. Одоо ингээд Монголын ипотекийн зээлийн корпорац гэдэг ингээд байж байгаа. Энэ корпорациуд чинь зардал нь гэхэд өнөөдөр энэ ипотекийн зээлийн хүүдэр чинь тодорхой маш том хувь явж байгаа юм биш үү? Маш том хувь явж байгаа. Гэтэл ипотекийн зээл гэдэг өөрөө ямар ч эрсдэлгүй зээл байгаа байхгүй юу? Эрсдэлгүй зээл. Иргэн төлөлд нь 97-98% байдаг юм биш үү? 97-98. Одоо ингээд нэг энэ дахиад нэг ипотекийн зээл 6% боллоо гэдэг ингээд баахан юу өсгөцс. Нийгэмд ингээд нэг баахан эрэлт хэрэгцээ өсгөц. Одоо тэр банкны захирлуудын гарын үсгээр ипотекийн 6-8% зээлэнд одоо хамрагдгач банкнуудын захирлуудын гарын үсгээр шийддэг болсон гэж байна. Маш урт очор өссөн гэж байж байна. Тэр энэ мэтлэнгээр дөлгөө 82. За дөлгөө. За эрх мөшөдийн өнтрийн амраан уулын хэлтгээ. Ингэм уулын гүшүүний асуултанд хариулъя. За тантай бас 100% санал нэг байна. Санхүүгийн хэрэгжлийн эрх шиг хамгаалах тухай хууль бас санаачлалтай одоо шинжилгээ арилгаа явуулж байгаа. Тэгээд энэ удаагийн жигсаалтанд бол орж амжаагүй. Гэхдээ зээлийн хүү бууруулах стратеги болон банкны шинжилгээнд бол энэ хуулийг бол дахин одоо төв банк бус байгууллагатай хамтраад явуулах бодолтой байгаа. За энэ хуулийн бас нэг их гол онцлог бол хэрэгжлийн эрх шиг хамгаалах тэр дундаа зээлийн мөнгө хөлтийн эсрэг арга хэмжээнд даах зүйлээс оруулж өгнө гэсэн тийм одоо төсөл явж байгаа. За ялангуяа одоо мөнгө хөлт гэж юу вэ? Тодорхойлолтууд нь за энэ дээр
ялангуяа шүүхтэр очиод иргэн аж ахуйн нэгжийн хооронд үүсдэг маргаа, ялангуяа иргэн иргэдийн хоорондын бас сэтгэлийн асуудлуудыг энэ хөл дээр бас тодорхойлж хүлээж гэж бодож байгаа. Харин өнөөдөр энэ оролцож байгаа хөлтэй холбоотой бол ганц иргэдийн гэлтгөө мөн банк болон ирхүү хөлийн этгээд аль аль нэг харилцааг одоо ялангуяа та энэ түрүү хэлжсэн олон жилийн бас үл ойлголцтой байсан асуудлуудыг зөвчлөхийн тулд энэ зарим залтуудыг оруулж гүсэн байгаа. Энэхүү хөл маань өөрөө 95 онд батлагдаад өнөөсөө шүржсгүй гар хөндөөгөөсөн хөл байгаа. Тэгээд энэ үрэнд бас бид хүм өнөөгийн нөхцөл байдлыг эдийн засгийн нөхцөл байдлаа уялдуулад энэ хуулиудаа нөлөөдгөө олон зүйлүүдийг шийдгэж өгсөн байгаа. За тэгээд таны саний хүндсэн тэр зээлгч ирэх шиг яаж хамгаалах вэ гэдэг асуудал байгаа. Үүнтэй холбоотойгоор харилцагч иргэн өөрөө банкнд очиж үйлчлүүлэхэд бол банк өөрөө нэлээд том үр өгдөйг хүлээж авч байгаа. Тэр нь хамгийн том залт бол ямар нэгэн төгрөг валютын зээлийг тулгуж болохгүй, өөрийнх нь ашиг болон бизнесийн үнэтэй бизнесийн хүчин зүйлтэй нь хамааруулж зээлийг гарах хэрэгтэй байгаа. Тэгээ нөгөө талдаа зээлийн хүү, график болон зээлийн гэрэн дээр байгаа бүх залтуудыг ойлгомжтойгоор тайлбарж хоёр талын гар үсэг зурсан байхыг бол шаардлага болгон тавьж өгсөн байгаа. За ипотекийн зээлтэй холбоотой болохоор сая 6% буурсан байгаа. Сонгуульчдаг бол Монгол банк гаргаж байгаа. Энэ нас өөрөөс цар тахлын үеийн хөлтэй холбогдуулаад онцгой нөхцөл байдал гэдэг утгаараа Монгол банк санхүүжүүлж байна. За 6% болгож бууруулдаг схема нь өөрөө МИКийн өөрсдийнх нь улс тодорхой хэмжээний зардал үүсгэсэн хувь буулгаад 1% дээр буулгасан. Нөгөө талдаа Монгол банк 60% санхүүжлэг гаргаад арилжааны банкуд 40%-тэй арилжааны банкуудын улс тодорхой хэмжээний 1% зардлууд буулгасны үндсэн дээр энэгүй зардлууд бууж ирж байгаа. Дээр нэмээд тэр харилцагч нар дээр бас ипотекийн зээлгч нар нилээдгүй болон асуулт өнөөдөр хүртэл асуултын тэмдэг явж байгаа. Гэхдээ тухайн үедээ бид хүмүүс бол байнгын тайлбар өгдөг. Энэ зээлийн төлөлтийн хуваар маань өөрөө бас онлороо бас батлагдсан байгаа. Тэнцүү төлбөрт зээлийн хуваар гэж нэрлэгддэг. Яг 20 жил 25 жил урт хугацаанд авсан бол тэрнтэйгээ яг тэнцүү төлбөрт хэмжээгээр ихний нийт гэрээний ихний хагас хугацаанд болохоор хүн дээр нь авдаг сүүлийнх төр нь бол эсэргээрээ үндсэн зээлүүдэнд төлөгддөг. Яг тэр үгээрээ одоо төлбөрүүд нь явж эхэлж байгаа. Хэрвээ зээлгч үс юм бол үндсэн төлбөрөө тэр шигт нь хаагаад өөрөө сандлаараа багасгаад байх бүрийн эрхтэй байгаа энэ зөвлөлтөн дээр орж гүсэн байгаа. За. Дооныг минут тодруулъя. Энхэн бол гэж. Тэгэхээр миний асуугаад байгаа юм бол энэ зээлийн хүүгээс гадна хэрэгдээр ирж байгаа дарамтууд юу байна вэ гэхээр энэ гэрээний шимтгэлүүд гэж аваад байгаа байхгүй. Гэрээ байгуулсны шимтгэлүүд. За ингээд нөгөө гүйлгээний шимтгэлүүд. Сая та өөрөө хэллээ шүү дээ. Одоо ингээд зээл нөгөө зээлийнхээ гэрээнийг ойлгуулаагүй мөртлөө яг ямар хүүтэй, ямар нөхцлөөр зээл авч байгаа гэдэг ойлгуулаагүй гар үсэг зурулчдаг. Эргээд хэрэгдээр маш их том дарамтууд орж ирдэг байхгүй. Хэрвээ ингэсэн тохиолдолд одоо нөгөө заавалчгүй валютаар зээл авах гэж шахаад шүү дээ. Тийм үү? За хэрвээ дэгнэн зөвшөөрөөгүй тохиолдолд ингээд ийм олон иргэдийн эрх ашиг өндөгцсөн тохиолдолд буцаад тооцох хариуцлагын тогтолцоо нь өнөөдөр энэ хуулийн зохицуулт ямар зохицуулт байгаа юм бэ? Одоо эн чи иргэд бол банк бол тэгэл баг хүснэрэл хүссэн нөхцөлөд тулгардаг шүү дээ. Нөгөө хүчтний өмнө хүчгүй нь буруу гэдэг шиг юг нэг өгөх нь гэдэг авах нь тонгодог гэдэг шиг яг нэг юм л нөхцөл байдал үүсчихэд байгаа. Тэгэхээр яг ийм нөхцөл үүссэн тохиолдолд энэ иргэдийн эрх ашиг ямар зохицуултаар хамгаалах? Яаж иргэд яаж хариуцлага тооц? 22 дөлгөн гэж хэлэж байна. За, их хамглан шүний асуулт өрлөе. За, шимтгэлтэй холбоотой асуудал бол өнөөдөр Монгол улсад 12 арилжааны банк ажиллаж байгаа. За, энэ банкуд мань өөрсдөө бизнесийн зарчмаар зах зээл дээр цөөр өрсөлдөөний журмаар ажиллаж байгаа. Ялангуяа харилцагч нар дээр бол харилцан эдлгүй шимтгэл тогтоож мөн бүтээгдэхүүнтэй санал болгох явж байгаа. За, үүнтэй холбоотойгоор магадгүй үл ойлголт үүсэх, гэрээг ойлгуулах байгаад гар үсрэлт холбоотойгоор энэ хөлнөрөө зохицуулт орж гүсэн. За хэрвээ буруу одоо валютын зээлийг тулгаж өгөх ийм асуудлууд үүсэхэд бол энэ хөлнөр бол зохицуултыг наривчилж оруулж гүсэн байгаа. Валютын зээлийг хэн авах вэ гэхээр зөвхөн гадаадаас орлого олдог, валютаар орлого олдог, ашиг олдог аж ахуй нэгжүүдийг авдаг тохиолдолд зөвхөн валютын зээлийг олгоно гэж заасан байдаг. Хэрвээ ийм валютаар гаднаас ашиг олдгоо дотоодоос төгрөгөөр ашиг олдог усуд валютын зээл. За
За цэндийн хүн хөргөлөгч юм асуултсан аа. За баярлалаа. Хуулийн төслийг хэлцэхийг дэмжиж байгаа үзэл баримтлалын хувьд. Гэхдээ энэ дээр бид нар их хурл дээрээ ч гэсэн энэ ард олон нийтэд олон түмэнд ойлгуулах нэг чухал юм байна маа. Энэ зээлийн хүн өндөр байгаа нь хадгаламжийн хүн өндөр байгаагаас болж ирэх гэж байна. Тэр үнэн л дээ. Гэхдээ хадгаламжийн хүн өөрөө ягаад өндөр байгаа юм бэ гэдгээ бид нар бас их бодмоор.